засаг даргын санал ажиллагаараа цэцэрлэгүүдэд нэг сарын туршид зохион байгуулна. Ингэснээр цэцэрлэгийн багш удирдлагууд сургалтын хөтөлбөрөө өөрчилд шинэлэг санал ажиллагаа тусгаж үр дүнд нь хүүхдүүд зөв хүмүүжлийг олох ач холбогдолтой юм байна. За энэ айн цонгны архан дүүргийн 5 дугаар бүсийн 10 цэцэрлэг хамрагдаж байгаа юм. Айныг 4-р сарын 10-аас 5-р сарын 11 хүртэл зохион байгуулна. Айны үрэнд цэцэрлэгийн багш ажилчид удирдлагууд сургалтын хөтөлбөртөө Монгол хүн байх, зөв хүн байх, хүмүүжлийн шинэлэг санаачлалыг гаргаж үйл ажиллагаанд тусгаж цаашид хэрэгжүүлэх боломжтой болох юм аа. За дүүргийн шилдэг одоо арга дуршлагын цэцэрлэгүүдийн үйл ажиллагаатай мөн танилцаж түүнээс туршлага судлах ажлууд байгаа. Тэгэхээр бүхэн сарын хугацаанд цэцэрлэг бүр дээр онцлог өөр өөрт нь тохирсон юм. Ажлууд явагдан түүнээс гадна хүүхдүүдийн авьяас чадварыг нэн хөгжүүлэхэд чиглэсэн бас ажлууд цэцэрлэг бүр дээр явагдаж тэгээд бүгд ажлаа дуугмжин гэдэг ийм уламжлалтай юм байна. Тэгэхээр энэ бол хүүхдийн хүмүүжил болоод хөгжил чиглэсэн ийм томоохон ажил болж болдөг юм аа. Тэгээд яг одоо энэ цэцэрлэгийн хүмүүжж байгаа насан дээр нь одоо ямар нэгэн одоо тийм хорт зүйлд татагдах ийм асуудлуудыг яг энэ үед нь засаж ингээд одоо зөв чиглэлд нь хандуулах нэг чухал байдаг. Тэгээд энэ л айны гол зорилго оршиж байгаа. За энийг өнгөрсөн жилээс эхлэн уламжлал болгон зохион байгуулж байгаа. Өнөөдөр 163 дугаар цэцэрлэг дээр айны нээлтийг хийлээ. Мөн сүүлийн үед цэцэрлэгийн насны багчууд дэлгэц гар утасны хит их хамааралтай болж байгаа. Учираас урдчлан сэргийлэх хөгжөөн тоглоом гар утас дэлгэцнээс ангид байлахыг зорж байгаа юм байна. Түүнчлэн дан ганц багш хүүхдийн харилцаа бас эцэгхийн оролцоогч нэмэгдүүлж тэднийг айн татан оролцуулахаар ингэснээр хүүхэд гэр орондооч зөв хүмүүжлийг олж авах байх нөхцөлийг бүрдүүлэх зорилготой юм аа.